Сайн байцгаана үзэгчдээ. Айлын тойрог нэвтрүүлэг өмнөх дугаартаа Санкт-Петербург хот болон Алдарт Секрет хамтлагийн тогтолтыг үзүүлсэн. А энэ удаадаа бид нэвтрүүлгийнхаа 2 дахь хэсгийг үзэгч та бүхэндээ хүргэж байна. За одоо бид нэр Казанский собороор аялж байна. Энэ бол одоо айлын тойргийн хувьд бол Казанский собор сэлдгэн одоо их тийм зөв юм байна. Яа тэгэл Санкт-Петербург дүүнээс гадна бас Исаакиевийн зогсон хэдч гэдэг юм уу хачин гой гой гайхамшигтай тийм том том Оросын дүүгийг харуулсан нөгөө хот музей хот учраас олон сайхан гайхамшиг байдгийн нэг нь яг харахгүй энэ зогсон хийд байгаа юм аа. Уран барилга хийцэн хэд бол үнэхээр гайхамшигтай. Эртний грек ромын үеийн уран барилга одоо барокко классик хийцэн одоо хев шинжин шууд харагддаг. Санкт-Петербург хотын хамгийн гол онцлог гэхээр одоо Европын одоо эртний хот одоо ирдсэн юм шиг тийм сэтгэл төрдөг. Ялангуяа одоо баруун Европ руу одоо хойд Европ руу аялж байгаа усыгаа Санкт-Петербург сайхан аялаад цаашаага ингээд явчихад бол аялагчид жуулчдад бол хамгийн гоё тийм дөт зам үзэх сонирхолтой зүйлүүд бол маш их гэдгийг бас үзэгчдэд бас зөвлөмөр байна. Аялагчдад бас хэлмээр байна. Юунт тоо Санкт-Петербург Европ руу харсан цонх гэж нэрлэх үү? Өнөөдөр аялын тойрог нэвтрүүлэг Дорн дахны гар бичмэлийн одоо институт үрэлэнд ирээд байж байна. Энэ бол одоо Монгол судлалын салбарт бол маш том үр гүйцэтгэдэг. Өнөөдөр 200 жил үйл ажиллагаагаа явуулж байгаа ийм институт байна. Одоо би та бүхнийг Төв Азийн секторын эрхлэгч Ирина Владимировна Кульганик гэдэг хүнтэй уулзуулж байна. Сайн байна уу? Сайн байцхану, танар нүхдүм. Действительно, мы сейчас очень тесно сотрудничаем с несколькими институтами монгольскими. Это прежде всего с Институтом истории и археологии, который сейчас возглавляет, с Институтом языка и литературы. И мы проводим каждый год одну или две конференции. Мы издаем сборники, совместные сборники на русском, на монгольском языке, где статьи и монгольских наших коллег, и российских коллег. Вот, например, с Институтом истории и археологии мы уже издали два сборника. Изучаются, исследуются письменные памятники монгольских народов, которые есть в наших рукописных фондах. Мы провели конференцию «Ганжура», каталог «Ганжура». Мы провели конференцию, посвященную Борису Яковлевичу Владимирцеву. Мы сейчас готовим мемориальную библиотеку. Готовится и издается единственный журнал полностью по монголоведению такого высочайшего уровня на русском языке, который называется «Монголика». Сейчас вышло 18-й, но уже 18 номеров вышло «Монголики». Его отец был мастер монгольской протяжной песни «Цодол». Вы слышали такое? Конечно. Это его... Мир монгольской народной песни. Это вообще... За миний хажууд байгаа энэ залуучууд бүгдээрээ монголоор маш сайн ярьдаг. Ялангуяа монгол судлаар бол олон жил мэргэссэн усуд. Тийм учраас бид нэр сайхан ярилцлага эхлүүлж байна. За та хэдэн жил монгол хэл судалж байна? А 2001 оноос монгол хэл сурч байна. Тэгээд би монгол ардын намын захиолын Янз бүрийн архивын материалууд бичиг баримт суралцаж байна. Бид хамт сурч байсан. Тэгээд 17 жилийн турш монгол хэр сурч байна. Тэгээд миний судалгааны сонирхол бол монгол канжур, монгол бурхан шашны өрнөцгөл, тэг гихмэд байна.
Бит ин дырна дахинегар бишмирин хурэлэнд монгол хэлдэй цуглуулгтэй ажилжвэйн. Монгол хэлдэйг сурч ему, монголыг судлах осны гол шалтгаан юу байсан бэ? Бурхан шашны шашин сонирхож байсан учраас тэд монгол хэл сурч эхэлсэн. За миний хувьд ардын аман захиол, ардын соёлоос ямаг авсан. Монголд ер нь очиж исэн үү? Яг л да исэн. Ер нь бүгдээрээ бараг нэг жилийн турш муй сурж байсан. Ийм хэлний дадлаг хийсэн. За бид бүгдийн хувьд монгол судлаар сурж байгаа. Эрдэмшилгээний ажилчтайгаа ингээд уулзаж ярилцлаа. Надад сайхан байж байна. Ялангуяа монголчуудын түүх соёлыг бол судлаад энэ хүрээлэнгийн ажилтнууд сүүлийн үед бол маш олон сайхан одоо эрдэм шинжилгээний ажлууд бол хийсэн байна. За эдгээр одоо бүтээлүүд маань бас бидний хувьд бол маш сайхан үн цэнтэй зөвлөлт гэж хэлж болно. За ялангуяа монголчуудын хувьд одоо Оросын эрдэмтэн одоо Батаниас ахуулаад Козлов гэдэг маш олон эрдэмтэд бол монголыг бас судалсан байдаг. Эхэдсэн Чингис хааны үеэс ахуулаад маш олон түүхийн баримтчгүүд бол Оросд Санкт-Петербургт хотод хадгалагдж байдаг. За тийм учраас одоо бидний хувьд бас энэ орон дахны хүрээлэнгээр ирээд монгол судлалын эрдэмтэдтэй уулзаад ингээ ярилцж хахад бидэнд бол маш сайхан дотн санагч байна. Ялангуяа манайх шиг бас сүүлийн 70 жилийн туршид бас түүх соёлынхаа асар их өв хөрөнгийг бас устгасан учраас бидний хувьд бас эндээс түүхийн яг жинхэнэ их сайхан зүйлүүдийг бас үзэж болох ийм одоо хорхон завшаан тохиолж байна. Манай цуглуулагт арван гүрв тухаар зууны гарбиш мэл байгаа. Энэ бол Петр Кузьмич Козлов, хархот Болгоснас авчирсан гарбиш мэлүүд. Энэ бол хамгийн эртний бичгийн Ромонголскадын дэлхийн хамгийн том цуглуулаг байна. Модон бар. Эдгээр зууны үеийн бас 13-р зуун. 13-р зуун. Их Монгол улсын. Бүгдээр хорохотос авчирсан. А тийм бай. Которые были найдены в монастыре Абланхит. И в монастыре Семпалат. Это джунгарские монастыри в Сибири. За, бид хүн шинжлэх ухааны хувьд мөнгөөр илэрхийлжгүй үнтэй цэнтэй баримтуудыг үзэж байна. За, миний барьж байгаа энэ гар бичмэл бол Алтай ордын үүсэнд ирэх бичиг. Тэнд ингээд маш олон түүхийн сурвалж бичгүүд хадгалагдаж байна. За, тухайлбал одоо 15,000 орчим их сурвалж гар бичмэл байдаг. За, энэ дотроо 9,000 орчим нь Монгол хэл бичгээр Монголтой холбоотой зүйл маш их байж байна. А ер нь бол хятад хэл дээр их бол маш олон баримт материал байдаг. А тэрнийг бол бас ондоо газар судталдаг. За, бидний одоо үзэж байгаа зүйл зөвхөн Монголын тухай гар бичмэлүүдийг үзэж байна. Монголын гар бичмэлүүдийг уншиж ойлгодог хүн байхгүй байсан учраас ихэнх гар бичмэлүүдийг одоо Европ руу аваачиж тэнд бол тайлж уншдаг байсан. Тийм учраас одоо тэр үеийн бас маш олон одоо гар бичмэл одоо түүхийн их сурвалжууд бол Европт байдаг гэж бас тайлбарж хэлж байна. За, тэгээ өнөөдөр бидний хувьд бол маш азтай орон дахны одоо судлалын хүрээлэнд бид нар ирж одоо артлын алтан бондонд байгаа их сурвалж материалуудыг үзэж байгааг нь бол бидний хувьд бол маш сайхан байна. За, тэгээд Аалаадаа маш их баярлалаа. Тэгээд бидэнд бас сэтгэл гаргаж олон сайхан зүйлийг өгүүлээ. Боломжтой. Боломжтой. Зөндөө хүн юм баярлалаа. Тэг. Оба. За, явах уу тэгвэл? За, тийм. Бид нар тантай хамт явах уу, тий? Тий. За. За, я. Баярлаа. Алло, спасибо ещё раз. Было очень интересно. Бүтэн Монгол гарбичмелийн ганжур Ликун хааны үеийн 1628 онд бишнтэд хамгийн сонирхолтой юм байсан. Гарбичмелийн олсны өмнө тангуудын тухай хэлж мэдэхгүй учраас тэгээд тийм хамгийн том юм нэлт болсон. Тэгээд Козлов барк 10 тонн
ийм гарбич юм уу, сумын зарим хэсэг тэгээд хаанын зарим хэсэг амжирсан. Тэгээд ийм дангууд энэ манай хатгалж буй дангууд энэ зураг, гарбич мэлтэд номон бар. Тэгээд бид ихэнх ганцхан дангууд үзүүлэх эзэлж байна. Тэгээд орг гарбич мэлтэд тухай парк байхгүй. 20 дугаархан гин мархаж зүгөө кол дүн хуан. Нэг нэг 126 онд хасан ийм хадны нэг зүүн байсан. Тэгээд дотор зүндөө ном байсан. Нэг 128 онд нэг флам ийм хадны яг арт талт хэд бүрхэн зүшний зүйл байсан. Манай хүрэнгийн бахархал. Хоёр бахархал. Манай цугул үгт байгаа хамгийн сонирхолтой бол 1911 оны монголын бух хулцацны цуглуулаг байна. Энэ бас маш их чухал. За бүгдээрэнд нь баярлалаа. Тэгээ та бүхний эрдэм шинжилгээний ажилд амжилт хүсье. За баярлалаа. За баярлалаа. За сайн байна уу? Сайхан үлдэж байна уу? Сайхан үлдэж байна. Сайн явж ирв үү? Сайн явж ирлээ. Та манай үзэгчдэд өөрийгөө танилцуулахгүй юу? За сайн байцгаана уу? Миний нэр Петрова Мария Павловна. Санкт-Петербургийн улсынх сургуулийн дорн дахины факультетийн Монгол төв судлын тэнхмийн монгол хэлний багш. Манай их сургуульдэр тавтай морилно. За энэ бол манай их сургуулийн манай дорн дахины факультетийн номын сан. Энд орчин цагийн ном, сэдгүүл, сурах бичиг, тэрнээс гадна хуучин гар бичмэл бас хадгалагдаж байна. Монгольского ганша. Интересно. Смотрите. Один должен быть в Улан-Баторе. Один в Англии в национальной библиотеке, один у нас и еще один, говорят, затерялся. Монголын захтарес худолда чарца. Мянгсендундальна варант. Ти, так это мунгик, мана культитин, дондахины по культитин, бухбакшнар, мунг хурас. Так это тер позднее в монгол чердымтан худолда чават, так это наш авчица. Та Монголд очиж исэн үү? Яаж яагаад Монгол хэлний багш болох юм суура тавьчихваа та? Очилгүй яах вэ? Зөндөө очисон. 1981 онд хууч нар бол Ленинградын их сургуульдэр монгол хэлний тэнхимд ороод 1987 онд төгсөөд тэгээд шууд багшилж эхэлсэн. Бараг 40 жилийн хугацаа өнгөрсөн шүү. Тэгээд Улаанбаатар хот, Монгол улс маш их хөгжсөн, маш их өрчлөгдсөн. Бараг танигдахгүй юм шиг болоод энэ 1984 онтой харьцуулбал бараг танигдахгүй шүү. За, Монгол төвд судлах тэнхим энд байна. Ийм өрөөнд манай тэнхим бүр 1853 оноос яг энэ өрөөнд энэ тэнхимд ажиллаж байна. Долгионгой ганульди тилидина. Энэ бол монгол хэлний ангийн 20 дугаар дамжааны оюутнууд. Монгол хэл судалж байна, бас янз бүрийн өөр хичээл үзэж байна. Тэгээд эднэр өөр өөрийгөө шууд танилцуулна. Намай Роднагдаг би Санкт-Петербургийн улсын дэд хургуулийн оюутан Уксатын зүйн танхимын тэнд сурна. Би Санкт-Петербургийн улсын их сургуулийн 2 дугаар курсын оюутан байна.
За, сайн байцгаана уу юуднаа да. За, хичээл эхлэх үү? За. За, Лена, сайн байна уу та? Сайн, сайн байна уу? Сайн, сайн юу байна? Сайн сайн байна, баярлалаа. За, за, Радна. Хичээл сурлаг өндөр байна уу? Миний ажил өндөр байна, баярлалаа. Ребята, вы великолепно начинаете изучать, говорить по-монгольски. Монгольский язык нелегкий язык, потому что я тоже, если сказать с ваших позиций, если бы начал изучать, это очень трудно было бы для меня. Монголия сейчас. Орсын мэдээллийн сайт Монголын тухай. mongolnow.com. Бид нар өнөөдөр Санкт-Петербургт аялын төрөг нэвтрүүлгийнхаа аялыг үргэлжлүүлж байна. Санкт-Петербургийн Коломенск 15-6-1 гэдэг байрны орцонд байж байна. Энэ орцонд Лев Николаевич Гумилев амьдралынхаа сүүлийн жилүүдийг өнгөрөөсөн юм түүхэд. Одоо Николай Гумилев болон Анна Ахматова гэж Оросын хоёр агуу зохиолч яруу найрагч хоёрын дундаас төрсэн хүү. Монголчууд бидний одоо хүндэтгэн ёсож байх учиртай ийм том эрдэмтэн зохиолч, газар зүйч, за тэгээд яруу найрагч ийм олон талын авиас бэлгтэй ухаантай ийм хүн байсан. Лев Николаевич Гумилев бол амьдрал нь маш их одоо өвөрмөц тийм сонин амьдралтай олон жил шороо оронгоор суусан. Тэр нь дандаа үнний төлөө зүтгэж явсан. Хуучны үзэл суртлын эсрэг түүхийг тайлбарлах өөрийн үндсэг байр суурийг төөрмөц байдлаар гаргадаг байсан. Ийм агуу эрдэмтэн байсан. Гумилевийн хувьд бол өөрийгөө Монгол гаралтай гэж үздэг. Анна Ахматова гэж агуу Оросын яруу найрагч эмэгтэй бол одоо Марина Цветаевагийн нэгэн адил мөнгөн зууны хамгийн агуу яруу найрагчдын нэг. Лев Николаевич Гумилев бол одоо хүнүүгийн тухай маш сонирхолтой ном сүүлд одоо шорон суучхад бичиж ирсэн. Ийм түүхэд нөгөө эргэлтээр ирсэн бор цас цуглуулад ингээд илдээд талитл нь болгож байгаа тэгээд шүн одоо тэр зохиолоо бичдэг. Тэгээд сүүлд нь хэлсэн үг өгдөг гэрэсэл тэр. За энд бол ямар ч зөвлөлтийн эсрэг юм байхгүй шүү. Тийм учраас би энэ номоо одоо та бүхэндээ гэрэсэлж байна гэдэг. Тэр нэг ном болоогүй хоёр ном болсон. Төргөөд хүннүү гэсэн сүүлд нь ингээд тийм зузаа ном болоод нэгтгсэн. Тэр номыг би намтархан уншаад хүнүүгийн түүхийг нэлээд одоо сонирхолтой бичсэн байдаг. Он возвращается и привозит с собой две книги, написанные в лагере, одна из которых становится его докторской диссертацией. Вот эту книгу я написал в лагере. И когда я вернулся, я ее опубликовал здесь. Ее приняли у меня «Восток издат», вновь образованное издательство, которое дождались в авторах. Монгольчууд бол их тийм тэнгэрлэг, сансар тэнгэртэй их ойрхон, агуу үндэстэн. Мэдээж хэрэг хуучны үзэл суртал бол Лев Гумилевыг бол одоо үзэн ядна. Яагад бол өөр тайлбартай хуучны үзэл суртал өнөөдөр түүхийг дахиад эргүүлээд бид нар үзэж байгаа. Эргүүлж үзэхдээ Гумилевын одоо онол Оросын өнөөдрийн удирдлагч гэсэн ерөнхийдөө бас их бодолч одоо үздэг юм болж байгаа.
сайхан цаг үед одоо Гумилевд өрөө төлж байна гэж гэрт нь гарч байгаа баримтат кинон дээр их гоё үг хэлсэн байна сая. Санкт Петербургч ерөнхийдөө коммунальны одоо орон сууц гэж нэг коридортой, нэг галтгоотой, тэгээд нэг өрөөнүүдэд бүгдөө ингэж тийм умаасан жоохон өрөөнд амьдардаг. Тэгээд их зовлон зүтгүүр үлдсэн. Тэгээд нэг тийм гоё түүх байдаг монголчууд зарим нь их мэддэг дээ. Миний хатам аа доктор Сэрож надад их сонин түүх ярьдаг. Бямбаер энэ чинь Гумилевтай уулзах гэж тэр нэг умаасан одоо энэ байр биш л дээ, өөр байр. Тэнд нь ингээд Монгол Дельтава ирдэг. Тэр ирэхт нь одоо метроогоор явхад нь одоо хуучны тэр нөгөө нэг тусгай албаны бууны нохо дагцсан гэж бууны нохо гэж ярьдаг шүү. Нэг нөхөр дагцсан, тэгээд ингээ хаашаа явах нь нэг сони хүн Монгол халааттай гэж юм уу, тийш халаат биш дээлийг хэлж байгаа. Тэгээд тэр байр руу нөрлсөн, тэр байрныхан бүгдөө сонхоор ингээд гарч ирээд хараад энэ одоо ямар сони үлгэрийн баатар шиг юм хүн ороод тэр Аац царайд. Тэгээд нөгөө бууны нохо чинь эргүүлээд нөгөө нах юмнахан асуухгүй юу болоод ямар хүн ирээд Гумилев дээр ирээд хараа хандлтанд байсан учраас Гумитко нэг юм халаадтай нөхөр ирээд тэгээд гадаадын хүн монголын хүн Бямбаричгээс асуудаг байхгүй нөгөө бууны нохоч би монголын эрдэмтэн би энэ Гумилев гэдэг эрдэмтэнтэй одоо нөхөрт найзтайгаа уулзах гээд ирсэн юм аа гэд. Тэгээд нөгөө нэг нах юмнахан тэр үеийн аюулаа сонголох хорооныхан гэ ийм гадаадын хүн одоо ирж байгаа байр энэ амьдарч байгаа нөхцөл бүхсийн жоохон ч гэсэн бас сайжруулах хэрэгтэй шүү дээ. Энэ чинь улсын нэр энд яригдчих байна тийм ээ. Тийм учраас айтайхан байранд орох. Нөгөө нэг коммуналын жижиг хүмүүс өөрөө арай дээрдээ нөхцөл. Тэгэхдээ яг хоо ийм тустай байранд бол ерөөс орж байгаагүй. 1990 онд өөрхий энэ байранд орсон түүхэд 2 жил одоо тустай жил амьдраад одоо нас орсон. Я мечтал думать все времена в эпоху культа личности о будущем и строить прогнозы было занятием бесполезным. Я мечтал. То меня это би айгу атста би гомилев шүтдгий хувьд энэ сая гэр музейгэр норж то яч амдэрж байсан хөрхэн тэр галтгоонд Монгол эмгтэй хүний хан дээр үлэгдэг зургийн төр. Тэгээ Чингисийн зургнуудыг ингээ ширээгээрээ дүүрэн шилэн доороо хийдсэн. Тэгээ манай миний найз баримч Дэнзэн их нөхрөлт өвсө өвөтэй адилхан бас Гумилевын гэрээр ирдэг очдаг. Тэгээ надад явхад энэ аягийн зааж өгсөн. Тэгээ би эндгээр өнөөдөр манай аялын тойргийнхан энэ дээрээд их сонирхолтой юм үзэж байна. Гумилев бүх насаараа Монгол бүсгүй тайртай байсан гэдэг би энэ аяллаараа зориуд хэл ярмаар санагдчих жоо. Өрөнчингон эхнэр Арднаа одоо хамаатны одоо тэр үед намсрааж юу гэдэг нэртэй. Тэгээд дурлаад энэ хоёр сууч чадаагүй олон жил одоо тодорхой шалтгаанаар аваачаад салгаад холдуулцсан. Тэгээд нөгөө захаа бичдэг байсан гэж байгаа. Тэр захаа нэрөөс юун дээр хөрдөг нөгөө хаягаараа очдөг. Тэгээ сүүл хожим маань хоёр ойлоо дахиад уулзаад тэгээ энэ Гумилевын одоо сүүлийн сууж исэн ихнэр Симоновский энэний тухай бичсэн байдаг. Тэгээд энэ намсрааж энэ нөгөө тэр Симоновский хоёр уулзаад Симоновский Гумилевын ихнэр ярьдаг байсан гэж. Левушка маань одоо чамд их хайртай сэтгэлтэй байсан. Тэгээд Анна Ахматова ямар сайн да ямар урт нэр вэ намсрааж гэж одоо нэрлэхэд яас хэцүү урт нэр вэ гэж ярьж исэн түүхэд. Тэгээ яг хоо би нэг Монгол бүсгүүтээ одоо анилж Монгол хөөхт төрөлийг бол мөрөөдлийг хадгалж явсан гэж. Тэгээ тэр нь бүтээгүй өөрхий. Гумилев нэг одоо гүнхтэй юм нэг ихүүдэ Монгол нэг ч удаа очиж үзээгүй. Монголынхан бид нар бас онцгүй байгаа байхгүй тэр үнэн сурталт баригдаад Чингисийг магтандуулсан хүнийг юу гэж авчирч байгаа юм ч гэдэг юм нэг ийм байдлаар миний хатам аа одоо доктор Сэрож бас их харамсдаг байсан юм.
Би бол ингэж боддгийг. Хамгийн түрүүнд Лев Николаевич Гумилев төшөө босох ёстой. Яагаад гэвэл Гумилев бүх амьдралаараа монголчууд бидний төлөө одоо эрдэм мэдлэг, ухаана, оюун ухаанаа зориулж тэр хэрэг зөндөө хохирч байсан олон жил шорон оронгоор тэр улс төрийн хэрэгээр сууж тэгээд их айхтар тийм зөрчилтэй асар баялаг бөгөөд асар эмгэнэлтэй амьдралыг туулж өнгөрүүлсэн ийм сонин түүхтэй агуу эрдэмтэн байсан. Гумилёвыг одоо тийм гэнэн зөвнөгч гэдэг юм уу янз бүрээр ярьдаг л байсан. Гэхдээ одоо та бүхэн хэрвээ номыг уншаагүй бол ном бүтээлийн уншиж үзээрэй. Маш сонирхолтой юм. Онл одоо монголчууд бидний монголын өвөгдөөс монголчууд хөнөөчүүдийн тухай төргийн тухай маш сонин одоо ном судар бичсэн юм агуу эрдэмтэн хүн байгаамаа. За ингээд манай аяллийн тойрог нэвтрүүлэг Лев Николаевич Гумилев амьдарч байсан орцноос ингээд цаашаа үргэлжлүүлээд явах болно. Монголия сейчас. Орсын мэдээллийн сайт Монголын тухай. Mongol Now Sitcom. Санкт-Петербургийн метро шүү дээ. Москвагийн метроноос бас нэлээд одоо гүнзгий юм байна. Гүнзгий яа даа. Одоо Санкт-Петербург хотод одоо шөнийн 10 цаг 30 минут болж байна. За хотын яг шөнийн амьдрал бол сайхан юм аа. Одоо яг миний хажууд энэ Оросын бас ийм амьд хөгжмийн хамтлаг ингээд тоглож байна. Маш олон төрлийн хөгжим тоглолоо. Сая Pink Floyd-ийн одоо Wall концертийг маш сайхан тоглож байна. Миний хажуу талд та бидний өдөр аялсан хотын бэлэг тэмдэг болсон одоо энэ сүм харагдаж байна. Их сайхан харагдсан юм байна. Арай. Петербург хот юугаар хамгийн гол онцлог гэхээр Москва готх юм бол бас нилээн одоо хуучны хэв загвартай гэх юм уу та. Хаашаа л харна уу? Маш олон сайхан уран барилгауд ингээд харагдаж байна. Ерөөсөө л энэ хот бол тэр чигээрээ л ерөөсөө түүх дурслалын одоо үлгий бас аа гэх юм уу та. Ер нь одоо сүүлийн одоо 300 гаруй жилийн туршид одоо хөгжсөн гэж одоо ярьдаг. За бид өгдөө хувьд бол энэ Санктаар бол 3 өдөр одоо аялах төлөвлөгөөтэй байж байгаа. За яг хуу цаг агаарын хувьд бол одоо бол жоохон хүйтэн байна. За нэг нэмэх 2 градусын орчим юм уу та. Гэхдээ
бас голын жавар аль маш их байна. Хамтлаг бол маш сайхан одоо ингээд тоглоод байж байна. Айлын тойрог нэвтрүүлэг одоо Нева мөрний иргэдээр зогсож байна. Миний хажууд Антон Коваленко гэдэг миний найз Санкт-Петербургийн уугул иргэн Монгол дэх хайртай ийм залуу байгаа юм. Антон Коваленко, Григорий Денисов хоёр Монголын одоо төлөө зүтгэж Монголи Сичас буюу одоогийн Монгол гэдэг сайтыг байгуулсан. Тэм учраас би өнөөдөр монголчууд Антонтой танилцуулъя гэж бодлоо. Спасибо на добрых словах, долгий он бывай. Наверное, говорить правильно, что много делаем не только для Монголии, но и для русских. Потому что вот как раз сайт в свое время образовался, в то время, когда правительства наших стран разошлись, люди, тем не менее, тянутся друг к другу. И вот этот сайт создан как мост. В данном случае мы публикуем в основном новости о Монголии на русском языке. Что сейчас в Монголии? Происходит как раз. Нет, вот просто что сейчас в Монголии? То есть многие люди, которые интересуются, они не знают, как Монголия сейчас существует. Ведь были очень близкие связи. Сейчас это прошло, мы стараемся как-то это восстановить. А идея создания принадлежит как раз Денисову Григорию, когда он прожил несколько лет на территории вашей страны, но он приехал и сказал, вот у меня есть такая идея, надо создать сайт о Монголии, потому что русские ничего не знают, что сейчас там происходит. И вот потихоньку mongolnow.com, Логин Монгол, Монголия сейчас существует и, надеюсь, будет существовать. Вот Антон и Гриша, Гриша сейчас находится в Монголии. Да. Он постоянно там работает. Да. А ты, Антон, часто наведываешься в Монголии, да? С места событий, скажем так, информацию о Монголии. Но у нас работают в Монголии журналисты. Команда работает. Которые пишут статьи, которые анализируют средства массовой информации Монголии, на основании этого присылают какую-то. Здесь, в Санкт-Петербурге, это редактируется и выходит в свет. Проект совершенно некоммерческий. И, в общем-то, не знаю, будет ли он когда-нибудь коммерческим, потому что коммерция подразумевает, мы стараемся писать очень объективно. Мы стараемся не писать... Не публиковать новости, которые вот очень часто смакуются в средствах массовой информации, в социальных сетях. Мы считаем это ни к чему. Стараемся объективно показать. Сейчас у меня в Монголии очень много друзей. Да, вот я как раз хотел тебе задать этот вопрос. Ну, естественно, я один из них. Еще у тебя очень много друзей, я знаю. Да нет, начиная с Дэнзена, да? Дэнзен – это отдельная история. Как тебе, Антон, Монголия сейчас?
Я когда приехал в Монголию, сколько там, 5 лет назад первый раз я приехал, я просто влюбился в эту страну. Но если у меня друзья там появились, бескрайние степи, которые увидел я, когда выехали, вот здесь синее небо, здесь синее небо, здесь повернулся, и здесь синее небо, вот этот огромный купол синий, который меня накрыл. Да. Я действительно... Для петербуржца это, наверное... Для петербуржца это вообще отдельная история, это больная тема для Петербурга. Это действительно было здорово. Потом я уже увидел, конечно, современный город. Центр – это уже все. Высокий город, он великолепен. Но больше всего, конечно, меня поразило дружелюбие монголов. То есть это очень-очень дружелюбный народ. Я себя очень комфортабельно ощущаю в Монголии, когда нахожусь. Спасибо, дорогой, за добрые слова о Монголии. Кстати, нашим зрителям я хотел еще представить Антона мастера, фотомастера. Не фотографа, а фотомастера именно. Я вот предлагаю Антону организовать выставку о небе Монголии. Как ты смотришь на это? Это, знаешь, как называется? Приглашайте. Да, обязательно. Несколько дней назад Максим Леонидов вам что, Долгий он Гуай, сказал? Да. Следующая встреча опять в Улан-Баторе. Как обещаю, пасмурным днем вижу я Аялын тойрог нэвтрүүлгийн энэ удаагийн одоо аяллыг зохион байгуулахад манай Mongolia Sichas сайт биднэрт маш их тусалж одоо энэ нэвтрүүлгийн бэлтгэх энэ ахуйн нөхцлөөр хангаж Санкт-Петербургт ялангуяа маш сонирхолтой тийм аялал зохион байгуулсан Антон Коваленко, Григорий Денисов нартай баярлсан талархсанаа илэрхийлэх хэрэгтэй юм аа энэ дашрамд. Энэ хэдэн нэвтрүүлгээр бол мэдээлжийн одоо энэ хоёр том хотын тухай бүгдийг хэрнэ гэж байхгүй. Чухал юмнуудыг үзүүлэх гэж оролдлоо. За, нэвтрүүлэгтээ хамт байсан үзэгч та бүхэндээ баярлалаа. Дараагийн дугаар хүртэл баяртай үзэгчтэй.